За сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлээр бид үйт арабтын бодорхойг энгийн бодорхойлуулж шилжүүлэх талаар үзэх болно. За тэгэхээр үйт арабтын бодорхойг бол ер нь ингэж бичнэ. За тэгэхээр энэ юуг товчлуулсан юм бэ гэхээр за тик циг 3 3 3 3 3 3 гэх мэтчлэнгээр үргэлжлээл байх бодорхойг за үйт арабтын бодорхой гэж нэрлэнэ. За энэ хүү одоо үйт арабтын бодорхой маань энгийн бутархан одоо жишээ нь ямар нэгэн x ток y ток хуваасан тийм энгийн бутархалыг шилждэг байгаа. За тэгвэл үүнийг хэрхэн тийм энгийн бутархалыг шилжүүлэх талаар өнөөдөр үзэх болно. За тэгэхээр эхний хэлжинд энийг шилжүүлье. За үүнийг бодохдоо яах вэ гэхээр 0.3 за энэ хаалт дотор энэ үйт арабтын бутархайгаа за x гэдэг энгийн бутархайтай тэнцүү гэж үзнэ. За энд байгаа x 2 бол өөр. За энийг болчихъя. За тэгэхээр энэ яах вэ гэхээр за тэгвэл энэ тэнцүүгийн хоёр талд байгаа хоёр тоогоо хоёул ингэ 10-аар үржүүлээ. За тэгвэл 3 гэдэг одоо ингэж үржүүлнэ. Одоо ингэж үргэлжлэнэ. За энэ нь бол 10x-тэй тэнцүү байна. За тэгэхээр одоо энэ үйлдэл хийсний дараа юу болох вэ гэхээр энэ 3 гэдэг тоо маань болохоор за одоо ингээд хязгааргүй үргэлжилж байгаа. Ингээд хязгааргүй үргэлжилнэ. Эннээс энд байгаа дээр байгаа 0.3 гэж үргэлжилж байгаагаа хасвал энд хасгуулдаг юм бол ямар ч үргэлжилсэн тоо байхгүйгээр бүхэл тоо гарах боломжтой. 3 гэдэг бүхэл тоо гарах боломжтой болж байна. За тэгэхээр энэ доотлын илэрхийлэл буюу 2 дугаар илэрхийллээс за 1 дугаар илэрхийллийг хасъя. За 2-оос за 1 дугаар илэрхийллийг хасах юм бол за энд за энийг цэнхлэр өчжээ. За энд 3 тэнцүү 10-аас 10x-ээс хасах нь x буюу 3 тэнцүү 9x болж байна. За тэгэхээр би бол анх энэ x-ийг 0-ыг хаалтан дотор 3 гэдэг мань x-тэй тэнцүү гэхдээ энэ x нь бол гэж хэлэхдээ x нь одоо энгийн бодорхой гэж хэлсэн. За тэгэхээр энэ x нь одоо яг ямар энгийн бодорхой вэ гэдгийг x тэнцүү 3-ыг хуваах нь 9 гэд энэ тэгштгэлээс олж болж байна. Тэгэх юм бол энэ маань 1-ыг хуваах нь 3 буюу 3-ны 1 гэсэн энгийн бодорхойг одоо хуваахад тооны машин дээр хуваахад за эсвэл гараараа хуваахад 3-3 гэд хязгааргүй үргэлжлэнэ гэсэн үг. За тэгэхээр үүнтэй муу айдлаар энд бол одоо 3 жишээ авсан байна. За энэ 3 жишээг бодъё. За за эхлээд эхнийх нь үү. За нэгтгэх нь 1 циг 16. За энийг юм л адил x гэж орлуулъя. За тэгэх юм бол одоо энийг яг өмнөх бодлоготойгоо адилхан хоёртын хоёуланг нь ижил тоогоор үржүүлээ. За тэгэхдээ 10-аар үржүүлээ. За тэгвэл энэ нь 1 гэжээд 1 циг 6 гээд 16 гээд үргэлжлэнэ. За энэ 10x-тэй тэнцүү. За үүнийг дахиад 10-аар үржүүлэх юм бол 1 6 циг за 16 гээд ингэж үргэлжилж байна. За энэ нь 10-аар үржүүлсэн болохоор 100x болно. За тэгвэл одоо эндээс шууд одоо энэ хоёр дахь илэрхийлэлээс нэгдүгээр илэрхийлэлийг хасч болохгүй. Ягаад гэхээр хасгад маш төвөгтэй тоо гарч ирнэ. Ягаад гэхээр энд 6 байгаа болохоор за энэ тусад хасгад шууд боломжтой нь бол хамгийн ихнийх болон за энэ 100x-тэй илэрхийлэл байна. Ягаад гэхээр тасдлаас хойших буюу бутархай орон тэнцүү болохоор хооронд нь хасгад бүхэл тоо гарна гэсэн үг. За тэгвэл эндээс 116 хаалтан дотор 16-аас хасах нь 1 гээд 16-аар үйлж байгаа энгийн бутархай нь 100x-ээс хасах нь x-тэй тэнцүү гэсэн тэгштгэл болгож болж байна. За энийг хасах юм бол за бутархай орнууд нь байхгүй болоод 115-аас 1-ийг хасаад 116-аас 1-ийг хасаад 115 тэнцүү 99x болно. За эндээс x-ээ болох юм бол x тэнцүү 115-ыг хуваах нь 99 болж байна.
За эндээс энэ хоёр хоёуланг нь хуваахтаа байна уу гэдгийг шалгаад үзье. Энэ 3-т хуваагдана, дээдлэх 3-т хуваагдахгүй. Учир нь цифруудын хэлбэр 7 болж байна. За тэгэхээр эндээс 115-ыг 99 хуваа. 99-ийг 115 гэсэн хариу гарч байна. За одоо дараагийнх нь үү? За одоо 2 дугаар бодлого. За үүнийг за цинхрээр арай цайвар цинхрээр бодъё. За 2 дугаар бодлого. За 2.1 гэчээ 41 гэд үргэлжлэх энийг. За мөн л одоо өмнөхийн адил нэг үсгээр орлуулъя. За энэ удаад А гэдэг үсгээр орлуулъя. За үүнийг мөн 10-аар үржүүлэх юм бол 2.1 4 а биш 21 21 цаг 41 гэсэн. За ийм юм болж байна. Ийм тоо болно. 21 гэ ташаа 40 41 гэдэг үржилнэ. За энэ бол 10А-тай тэнцүү. За үүнийг мөн дахиад 10-аар үржүүлэх юм бол цаг 4 За 214 цаг 1 гээд 41 гээд одоо хойш хязгааргүй үргэлжлэнэ. Энэ бол 100А-тай тэнцүү. За эндээс за одоо эндээс шууд үйлчлэх боломжтой болж байна. Ягаад гэхээр эхнийх болон 3 дугаар тэгштгэлийн одоо бутархай орны хоорондоо тэнцүү байна. За тэгэхээр мөн л одоо 3 дугаараас 1 дугаарыг хасах юм бол 214 1 41-ээс хасах нь 21 41 гэдэг нь 100А-аас хасах нь А болж байна. За тэгэхээр бутархай эсгүүд нь бол байхгүй болчихно. За тэгэхээр 214-өөс 2-ыг хасаад 212 тэнцүү 90 9 А болж байна. За эндээс А тэнцүү 212-ыг хуваах нь 99 болж байна. За одоо эндээс за ингээд энэ бол болцсон 3 дахь нь үүдий. За 3 дахь нь за энэ 48. За энд тик цэг 15 хаалтан дотор 81 гэд үргэлжлэх энэ бутархайг. За за одоо x гэд тэмдэглэчээ. За тэгвэл одоо энийг дахиад 10-аар үржүүлэх юм бол за 1 цэг 5 81 гэд үржүүлнэ. Энэ нь 10x-тэй тэнцүү байна. За дахиад 10-аар үржүүлэх юм бол 1 цэг 5 а биш 15 цэг 81 гэд ингэж үргэлжлэх нь байна. За энэ нь бол 10-аар үржүүлсэн болохоор 100x-тэй тэнцүү байна. За үүнийг за дахиад 10-аар үржүүлэх юм бол 10 158 цэг 1 гэд 81 гэд ингэж үргэлжилж байна. За энэ нь 1000x-тэй тэнцүү болно. За үүнийг дахиад үржүүлэх юм бол дахиад 10-аар үржүүлэх юм бол 1581 цаг 81 гээд үргэлжлэн тэгвэл энэ 100000x-тэй тэнцүү болж байна. За одоо эндээс төгсгөлн хоорондоо адилхан байгаа тоо гэх юм бол за бутархай хэсэг нь адилхан хоорондоо тэнцүү байгаа гэвэл энэ 81 гээд үргэлжлэж байна. 100000 дээр мөн 100 дээр үргэлжлэж байна. За тэгэхээр одоо 1 2 3 4 5 за 5 дахь тэгштгэлээс 3 дахь тэгштгэлийг одоо ашууд харгалзан хасъя. Тэгэх юм бол 1581 цэг хаалтан дотор 81-ээс хасах нь 15 цэг 81 100000x-ээс хасах нь за 100x-тэй тэнцүү байна. За тэгэхээр одоо үнийг хасах юм бол 1581-ээс 15-ыг хасах юм бол 6 за 7 6 за 1566 тэнцүү.
10,000-аас 100 хасах юм бол 9,900 x болж байна. За энд бол бутархай хэсгэнүүд яг өмнөх жишээнүүд шиг байхгүй болчихсон байгаа. Устчихсан. За тэгэхээр эндээс x-ийг болох юм бол x тэнцүү 1566-г хуваах нь 9,900 болж байна. За эндээс за дээдлийн тоонуудын нийлбэр 6, 12, 18, цифруудын нийлбэр 18, дотлох 18. За тэгэхээр энэ хоёр хоёулаа 9 турагдах юм байна. За 9 тураавал 1100. За хурд төр дээрээ 9-т 1-ээр өгөөд 6, 66, 7-оор өгөөд 63, 36, 4-оор өгнө. За 154. За үүнийг дахиад за хоёулаа тэгш таа болохоор 2 тувай тэгэх юм бол 1100 гэдэг нь 550 болж байна. За эндээс харин 174-ыг 2 тувайх юм бол 87 болж байна. За одоо энэ хоёрт бол ижил юу хуваагч байхгүй бах. Тэгэд энэ удаагийн хичээлээр энэ удаагийн бичлэгээр за би бол за үйт 10-ын бодлогыг хэрхэн энгийн бодлогоо одоо шилжүүлэх талаар үзлээ. За анхааран утсан та бүхэнд баярлалаа.